Сайн байцгаана уу? Бүгдээр өнөөдөр Энхлээ охиндоо аав ээж хоёр нь хайртай шүү гэж захиалсан хоёр албат захиалгыг бэлдэцгээе. Хоёр үнэгүй бэлэг дагалдаж байгаа. Нэг ширхэг эглүүлдэг лего таарсан байна. Хоёр ширхэг бугуйвч таарсан байна. За, охин маань хөөрхөн ягаан болон purple өнгөнд дуртай гэсэн. Тэгэхээр гоё purple болон ягаан өнгөөр хослуулаад бэлгийг бэлдэцгээе. Нэг ширхэг стикер таарсан байна. Гурван ширхэг тодруулагч таарсан байна. Хоёрыг нөгөөд нэгийг нь өөр зүйлээр солиё. Нэг уруул өнгөлөгч таарсан байна. Нэг нарийн бугуйвч таарсан байна. Нэг зоосны цүнх таарсан байна. Нэг боллоор таарсан байна. Нэг штрих таарсан байна. Нэг ширхэг наада хумс таарсан байна. Нэг ширхэг дүрс гаргадаг тодруулагч таарсан байна. Нэг ширхэг хөөрхөн бал таарсан байна. Хоёр ширхэг толь таарсан байна. Нэг ширхэг дэлгүүрийн хосор таарсан байна. За, гоё шинэ жил болж байгаа болохоор ийм хөөрхөн дэлгүүрийн хосор өгье. Нэг ширхэг тэмдэглэлийн дэвтэр таарсан байна. Нэг ширхэг үсний хатгуур таарсан байна. Нэг ширхэг тэмдэглэлийн цаас таарсан байна. Нэг ширхэг гэмэг таарсан байна. Нэг хөргөгчний соронз таарсан байна. Нэг таарвал хоёрыг өгнө гэсэн үг. За, бас ийм хөөрхөн шинэ жилийн холбогдлолтой. Нэг ширхэг хөөрхөн хөвсгөр осоор таарсан байна. Нэг ширхэг скранчи таарсан байна. Одоо бүгдээрээ бэлгээ бэлтэцгээе. Энхлээ охиндоо нэг ийм хөөрхөн хавчаар бэлэглэж байна. Бас ийм хөөрхөн цаасны хавчаар бэлэглэж байна. Мөн ийм хөөрхөн хайчлууд аваатай дэлгүүрийн хосоор бэлэглэж байна. Бас админыхан зүгээс ийм хөөрхөн брүүч бэлэглэж байна. За, бүрүү чинь жижигхэн болохоор унчиж магадгүй, хэдүүлээ штрикэн дээр нь тогтоогоод өгье. Мөн ийм хөөрхөн утас тогтоогч өгье.. Мөн админ сүүлийн үед ийм хөөрхөн авчаар өөрөө хийж өгч байгаа бэлгэнд нь. За, ингээд энэ хөөрхөн авчаарын уруул өнгөлөгчөн дээр нь хавчижээ. Одоо бүгдээрээ бэлгээ хайрцаглацгаая. Манай хүргээл хот дотор 5000, бие бусад 7000 төгрөгөөр мөн 7 хоног бүрийн 20 дахь өдөр хөдөө орон нутагт унаанд тавьж өгнө. Унаанд тавьсан мөнгийг захиалагчид өөрсдөө даана. Мөн манайх удахгүй хөөрхөн бөмбөлөгний багц гаргах гэж байгаа. За, үнэ нь 15 мянган төгрөгнөөс эхлээд 75 мянган төгрөг хүртэл багц гаргана. Мөн бөмбөлөг нь маань хүртэл тусдаа ширхэг ширхгээрээ үнэлэгдэх бас боломжтой байгаа. Тэгэхээр та бүхэн маань манайхыг дагаад дэмжиж өгөөрэй. За, тэгээд энэ дээр нэг тодруулагчийн дүрсийг сольж өгөхөө мартчихсан байсан. За, тэгээд ийм хөөрхөн зүйлт дээр сольж өгч байна. Энэ зүйлт маань ямар нэгэн харшил өгөхгүй ийм хөөрхөн 925 сорьцтой. Ингээд хөөрхөн захиалагчийн маань бэлэг нь бэлэн болж байна. Захиалга өгсөн Энхлэнгийнхээ аав ээж хоёрт маш их баярлалаа. Дараагийн захиалгаар уулзатлаа. Түр баяртай.